Монголын ерөнхийлөгч хөрсөх тэр гомд үндэсний хөдөлгөөн өрнүүлсэн. За энэ хүрээнд Алсын хараа 2050 урт хугацааны хөгжлийн бодлогод ойжуулах, нөхөн сэргээлт хэрэгжих юм а. 2050 он гэхэд Монгол орны ойгоор бүрхэгдсэн газар нутгийн талбайн хэмжээ 10% хүрсэн байх зорилготой. Ингэснээр уран амьсгалын өөрчлөлт болоод усны нөөцийн хомсдлоос гарна. За засгийн газрын энэ бодлогыг их хурлын дараа хөдөөгийн иргэдэд танилцуулж айн мэрэгжилтнүүдтэй уулзлаа. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөн улс орон даяар гурван зорилтын хүрээнд хэрэгжнэ. Тодорхойлбол төмөр төрцсөн хөнөөлт шавжид нэрвэлтсэн мод бэлтгэсэн талбайг ойжуулах, заган ойн системийг хамгаалах, нөхөн сэргээх замаар ойгоор бүрхэгдсэн талбайг нэмэгдүүлэх, авт зам, төмөр зам, хүнд үйлдвэрийн газар тариалангийн талбай төв суурин газруудад хамгаалалтын ойн зурвас байгуулах, суурин газрын нэг хүнд ногдох ногоон байгууламжийн хэмжээг нэмэгдүүлэх. Том зорилтыг амжилт хэрэгжүүлэхийн тулд хүн болон мод хөдөлгөөнийг өнөөдөрөөс гадна энэ салбарын мэрэгчлүүд та бүхэн оройлж, манлайлж ажиллах ёстой. Үүрэгтэй ийм үүрэг даалгаврыг та бүхэн төлөс байсагч өнөөдрийн хэсгэн болж байна. Тэр бүм мод үндэсний хөдөлгөөнд олон газар нэгдсэний нэг нь Баян-Онгор аймаг. Энэ онд тус аймагт 500 мянган мод тарьж уул уурхайн хулмаас тархлагдсан 8,000 га талбайг нөхөн сэргэнэ. Ангийн хэмжээнд шилмэс тойтой 5, заган ойтой 7, сумын ойн сам бий. Байгаль орчин аялал жуулчлалын яамны цөлжилт, газрын доройтлыг бууруулах хөтөлбөрийн санхүүжилтээр Баян-Онгор сумын шинэ суурьшлийн бүсийн 50 га талбайд ойн зурвас байгуулна. Монгол улсын ерөнхийлөгчийн засгийн газар төгсөн чиглэлээр ногоон хөгжилт, эдийн засгийнхаа хэмжээний нэг хүртээ тэнцэх хэмжээтэй хөрөнгө ерөн жил болгон зарцуулдаг байя гэсэн ийм одоо амлалт болон үүрэг хариуцлага олон нийтэд зарласан дээрээс нь засгийн газар чиглэл болгосон. За энэ мөнгийг бол тохиолдолд зөвхөн төр гарах боломжгүй. Ялангуяа төсвийн орон зай бусад нөхцөл байдлыг үзэхэд. Тэгэхээр энийг бол олон төрлийн эх үүсвэрийг бүрдүүлэх шаардлагатай гэж харж байгаа. Нэг томоохон гурван үйлдвэрийн асуудал байна бид нар бас яриа явьж байгаа. Хэрвээ тэр гурван том үйлдвэрийг оруулаад ирсэн тохиолдолд бол Монгол улсын тэр бүм мод гэдэг бол тийм том асуудал биш болж урахаар. За ялангуяа бүгд нэг хатад ард усад ашиглагдчихж байгаа нэг одоо ийм төхөөрөмж гурван хүнтэй өдөртөө 10 га газар дээр мод тариалж байгаа. Ийм инновацийн шийдлүүд бас байна. Кимчлэнгээс ахуулаад ингээд олон улсын төрчлөг хөтөлбөрөд инновацыг ашиглаад Монгол улс заалангийн олон нийтийн оролцоогонд ихээр хамруулж ийж бид нарын тэр бүм модны ард гарна. Бэлчээрийн энэ дараатлыг бууруулах чиглэлээр бол нөгөө бэлчээр хариуцлагач журмыг бол Баян-Онгор аймаг, Бусад аймагуудаас хамгийн түрүүнд одоо хэрэгжүүлж, энэ сумдуудаа хэрэгжүүлж ингэж авч яваад энэ мөрөнд бол нөгөө бэлчээр ашигчдын хэсэг байгуулагдаж малчт маань одоо бэлчээрээ өөрсдөө хамгаалах тийм ээ. Энд бол гол анхаарч ажиллаж байгаа. Бүс нутгийн ойн аж ахуйн үйл ажиллагаанд дараах зүйлс шаардлагатай. Болвол мод, сөөгийн үр, тайрц, суулгацын нөөц бүрдүүлэх. Иргэн аж ахуй нэгж байгуулахыг мод тарих гарах газар зориултын техник торонг төхөөрөмжөөр хангах, мэрэгжлийн боловсон хүчнэр хангаж ажиллах зэргийг нэрлэж байна. Улсын хурлтад гарчсан намын бүлгийн санаачилгаар өнөөдөр хөгжлийн банк